Бүгдээрээ сайн уу? Өнөөдөр миний хоёр дахь бичлэг орох гэж байна. За, тэгээд өнөөдөр ийм гоё толгойн гоёл авсан байгаа. Толгойн гоёл хинэ, малгай гэх юм уу? Альчуур. За, тэгээд мист. Би энэ мистийг бүтэн 2 жил хайсан. Бүр 2 жил хайгаад хайгаад ерөөсөө олоогүй. Тэгээд Victoria's Secret-ийн сайтнаас нь захиалах гээд үзсэн. Гэхдээ яг тэр мист маань бол байгаагүй. Гэхдээ тэгээд ингээд төстэй үнрүүд бол зөндөө л байгаа л даа. Гэхдээ яг энэ үнэр бол биш байсан байхгүй, ванила гэл хайнгуут. Тэгээд ямар ч байж энэ савлгаа нь яг дээрх бичиг нь бол ингээд жоохон ондоо арай өөр. А гэхдээ үнэр нь бол яг ижилхэн. Бүр яг ижилхэн. Тэгээд бүр өнөөдөр бол үнэхээр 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 азтай өдөр байлаа. Тэгээд санамсаргүй байдлаар дэлгүүр ороод яг үнэндээ энэ улаан альчууранд болж тэр дэлгүүр орсон. Тэгээд Централ Моллоос авсан. Тэгээд Централ Моллд зүгээр ингээд юу хайгаа явж байлаа би. Аа тий. Ерөнхийдөө хүчлэлтийн эсрэг ком хайж явж байгаад тэгээд нэг бэлэн увдисны тасыг нэг өнгөрөө явж байсан чинь яг энэ өнгө ер нь надад зохидог өнгө байхгүй. Тэгээ энэ өнгийг харангуутаа очоод энийг өмсөж үзэх гээд авчихсан. Энийг үзэх гээд тэгсэн чинь хажууд нь энэ байлаа. үнэхээр үнэхээр азтай өдөр байлаа. За, тэгээд бас иймэрхүү өнгийн оролт ивэл бас гоё юм те. Гоё харагдаж байгаа биз. Шууд ингээл миний царай бүр шууд За, тэг дараагийнх нь болохоор ер нь гадуур нэлээ одоо нэг моллууд бараагаа нэлээ хямдруулчихаж одоо шинэ жил дууссан юм болохоор бараануудаа ер нь нэлээ хямдруулсан байна. Тэгээд ийм хөөрхөн поло. Ийм хөөрхөн футболк авсан байгаа. Пологийн поло билүү тийм чинь. За, ямар тийч. Тэр нь явах вэ? Тэгээд ийм хөөрхөн футболк авлаа. Би ийм хөөрхөн харагдах байдал нь ийм хөөрхөн. Хараа. Ийм гоё. Нэг ийм их юм авлаа да өнөөдөр. Тэгээд бүр үнэхээр азтай өдөр байлаа. Бүр юу гэж. Бүр үнэхээр азтай. Тэгээд надаа энэ футболк бас нэлээд таалагдчихж байгаа. Аа бүр ингээд би ингэ жоох л цацсан байгаа. Гэтэл ингээд бүр ингээд үнэртэй. Бүр ингээд үнэхээр гоё. Тэгээд үнэртэй усны харшилтай болохоор одоо мист л түрхэхээс аргагүй. Үнэртэй ус ингээд жоохон түрхэчихээр шууд ингээд юм жижигэн жижигэн улаан юм гарчдаг байхгүй миний арьсан дээр. Тийм, тэгээд сүүлийн 3 сүүлийн 4 жил бараг шахуу мист 4 биш ээ 3 жил мист түрхэж байгаа юм байна. Тий. Үнэхээр гоё. Бүр ингээд за нэг иймэрхүү амттай нэг чихэр бас байдаг юм аа. Яг л тийм. Ийм гоё. Ийм гоё хороолттой хэл бас гоё л тий. За, нэг иймэрхүү л өдөр болж өнгөрлөө. Тэгээд гоё өдөр байна. Бичлэгтээ минь хамт байсанд баярлалаа.